because in first match he's not starting the first game. Ah. Every time you have blue line or not. Ah. When he's beginning and when he's finished. Ah. You know, finish is when he write everything. Ah. Жигний 1-р төрхийн барилдаа Улаан Болонгаас Иран улсын бүх Ахмад Исүб Базри Галя хөх улгаас Монгол улсын дэмжлэгч Баатрин Гамхуй Иран улсын чөлөө төхийн залуучуудын шгшөөгийн ахлах тасгалжуулагч Улаанбаатар 2001 бүхэн чөлөө төрөлтөний 15 дахь удаагийн насан туршид тэмцээний мөнгөн медаль 2004 оны Афины зөвлөлийн олимпийн наадмын мөнгөн медаль Алириза Ризай чөлөө төхийн 76 кг жинхэнэ 1-р тойрог Улаан Болонгаас Казахстан улсын бүх Айнагул Абирова хөх улгаас хэдтийн 50-ны бүх Хьюце Чан Адивсэн хөрөхийн барилдааны дараа эрэгтэй чөлөө төхийн 97 кг жинхэнэ 1-р тойрог Улаан Болонгаас Казахстан улсын бүх Жасулан Ирминбет хөх улгаас өнөдөх улсын бүх Хусайн Насир нэгдүгээр тойрог Улаан Болонгаас Иран улсын бүх Аббас Али Фрутан Рами хөх улгаас Монгол улсын тамирчин Төмөрбатын мөнгөн шага Hey!
Ladies and gentlemen, on the mat A, winner is Ahmad Youssef Bazrigaleh, Iran. We are starting the first round match. The weight category up to 97 kilos. And please welcome Jasulan Yermenbet from Kazakhstan and Hussein Nasir, India, Mat A. Британий дараа эмэгтэй чөлөөд өхийн 76 кг-ын жигний нэгдүгээр тойрог. Улаан болгоос Казахстан улсын бүх Айнагул Абирова, хөх болгоос Хятадын Тайваны бүх Хьюци Чан. Эмэгтэй чөлөөд өхийн 76 кг-ын жигний нэгдүгээр тойрог. Улаан болонгаас сэнэтгэх улсын бүх Пужа Пужа. Бүх болонгаас Монгол улсын тамирчин Найгал Сүрэнгийн Загар Дулам. Эмэгтэй чөлөөд өхийн 97 кг-ын жигний нэгдүгээр тойрог. Улаан болонгоос гарч оролцсон Иран тамирчин Аббас Али Фрутан Рами өрсөлдөгчөө оноогоор яллаа. On the mat B, winner is Аббас Али Фрутан Рами from Iran. Дээдвчээ дараагийн барилдаан эмэгтэй чөлөөд өхийн 76 кг-ын жигний нэгдүгээр тойрог. Улаан болонгоос Казахстан улсын бүх Айнагул Абирова